Цагаан эдээгээ сумынхаа брэнд бүтээгдэхүүн болгохоор анх удаа нэгдсэн зохион байгуулалттайгаар Улаанбаатар хотноо цагаан эдээний үзэсгэлэн худалдааг амжилттай зохион байгуулсан Арханг аймгийн Чулууд сумынхан энэ удаад тус сумын харьяат Улаанбаатар хотын өндөр наснуудтайгаа уулзалт хийлээ. Сумын нутгийн зөвлөлөө сумын захиргааны удирдлагуудын хамтран зохион байгуулдаг энэ уулзалтанд 60-аас дээш насны 200 гаруй өндөр наснууд хүрэлцсэн гэрсэн байна. Архангай аймгийн Чулууд сум 1129 өрхтөө хүн ам нь 3800 давсан. Харин ажил амьдралын мөр хөөж төрс нутгаас гарсан уугуул иргэдэд тоолвол чулуутаар овоглох 60-аас дээш насны хүний тоо зөвхөн Улаанбаатар хотод 250 гаруй байгааг нутгийн зөвлөлийнхэн тооцож үзжээ. Тэдний дотроос хамгийн өндөр насэлсэн буурай бол нутаг усандаа алдартай Ванчин сүрэн зааны гэргий энэ жил 104 насыг зоглоод байгаа ч анух нараа байгаа 7-р сүрэнгаа байлаа. Би 14 хүүхэд гаргасан хүн. Хүүхэд мал ихтэй. Манай гэрийн хүн чинь зуны цагт гэр тавьдахгүй бүхтгэхэд алга болоод өгнө. Гадаа гарт малтай нуцалдаа гэр төрсөн хүүхдтэй нуцалдаа. Насны хин талыг авсан да. Залуу байхдаа орж ижил тулдаг байж өгнө Улаанбаатарт. Залуу насандаа төрсөн нутаг Чулууд сумд ажил хөдөлмөрөөр зориулсан нэгэн байхад сургууль сурснаасаа хойш нутагтаа зөвхөн амрах гэж очдог болсон буурлууд ч олон иржээ. Хамгийн гол нь уулзалтаж тэр бүр чаддгүй тэдэнд энэ жил 90 жилийн өгөө тэмдэглэж байгаа сумын засаг захиргаа нутгийн зөвлөлөөс хүндэтгэл үзүүлж өөр хооронд нь танилцуулах хойч залуу үеийнхэнд үлгэр дуурайл болох зорилгоор өнөөдрийн уулзалтанд өрсөнд ахмадууд өндөр сэтгэлтэй байлаа. Сумаас зохион байгуулж манай энэ Улаанбаатар дөрсөн суужгаа сумынхаа хуучин иргэдтэй ингэж уулзаж байгаад маш их баяртай байна. Чулууд суманд багшийн ажил 40 жил багшилж байгаад төвөртэй гарсан Чулууд сумын уугуул хүн сургуульдаа 10 гаруй жил ажилласан. Тэгээ хөөгтүүд маань, шавнар маань олон иржээ. Манай Чулууд сум бол ер нь бусад аймаг сумдуудаас нь хамгийн ялгаатай сүүлнэ гэх юм бол одоо ер нь цагаан эдээ малын одоо сүү сайлаар цагаан эдээ боловсруулах талаараа ер нь тэргүүн зэргийн газар гэж хэлж болно доо ер нь. Бид нар бас нөгөө нэг үүгдээс ахмадуудаа бас хөндгөх хамгийн гол нь ахмад настай буурлуудаа уулзвал сэтгэлийн сайхан үгийг сонсох нутгаан гэсэн сэтгэлийн сэргээх ийм л уулзалт болгож одоо гол байгаа. Чулууд сумын хамгийн гол онцлог нь сүү цагаан эдээний үйлдвэрлэл юм. 148 мянган тоо толгой малтай тус суманд сүүлийн 10 жилд хэлэхэд үхрийн тоо 20 мянгаар өсч 38 мянган толгойд хүрсэн бол энэ хугацаанд хонин сүр 3 дахин өсч 64 мянган тоо толгойд хүрчээ. Жилдээ 7-8 сая литр сүү үйлдвэрлэдэг тус сумынхан үүнийхээ 1/3-ийг Улаанбаатар хотод борлуулдаг учраас алстаа сүү цагаан эдээний салбарт өөрийн брендийг бий болгох зорилтыг энэ жилээс ажил хэрэг болгож эхлэх юм аа. Өнөөдөр уулзалтанд хүрэлцэн ирсэн ахмадууд даж сар шинийн босгон дээр цагаан эдэний дээжэсээ бэлэг болгон өгсөн байна.